Энэ бол дөлгөөнө. Тэр хизээч нөхрөө хөлмөнд үзэж байхад нь садаа болтгүй. Сувга эсвэл сериал үзмээр байна гэж үлдгүй. Тэр нөхөртөө хүссэн бүхнээ үсгийг зөвшөөрдөг сайн ихнэр болсон. Харин энэ бол зөрөгт. Тэр хизээч эхнэрээ дуртай сувгаа үзэж байхад нь киногоо үзье гэж төг болдгүй. Тэр үргэлж эхнэртэй хүссэн бүхнээ үзэг хэрэгчлөөг нолгож чаддаг үндэг залуу болсон. Учир нь тэдэнд Rook TV үйлчилгээ байдаг. Хач цог Rook TV.